157,000 оюутан суралцаж байна. За үүний хүн амынхаа тоотой харьцуулбал оюутныхаа тоогоор манай бас дэлхийд толгой зөхөж байгаа юм аа. Тэгвэл тоонд бус чанарт анхаарах цаг болсныг хэлэх хэсэг байна. Ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн 80% нь ихтэй сургууль элсдэг. Тэгээд 4 жилийн турш өөрийнхөө цаг зав, эцэг эхийнхээ хөрөнгө мөнгийг зараад эцэст нь хоосон диплом өвөртөлч хоцордог. Чанартай чанаргүй олон ихтэй сургуулийн тоог цөөлөх хэрэгтэй нь үүнээс харагддгийм аа. 4 жил суралцчаад амьдралынхаа хамгийн чухал эд юм сурах боломжтой залуу насаа суралцж төгссөн мэрэгчлэрээ ажиллаж чадахгүй байна гэдэг бол залуу хүний хувьд бол маш том цаг хугацааны хувьд маш их хохирол. Бас энэ бол цаашлаад арах юм бол Монгол улсын хөгжил дэвшилд бас саад учруулж байгаа манай одоо хамгийн үнэтэй зүйл болох хүний нөөцөө бид ингээд буруу тийш нь залж ийна гэсэн ийм дүгнэлт бас хийж болно л тоо. Сүүлийн жилүүдэд ихтэй сургуульд элсэгчдийн тоо буурсан үзүүлэлтэй харагдаж байна. 2014-өөс 2015 оны хичээлийн жилд нийтдээ 178,295 оюутан, за 2015-аас 2016-онд 162,216 оюутан, за 2016-аас 2017-онд 157,138 болж буурчээ. Нийт оюутнуудын 27% нь бизнес эрхцүүн чиглэлээр, 17% нь инженер технологийн чиглэлээр суралцж байна. Гэвч төгсөгчд хөдөлмөрийн зах зээл дээр гараад ажил олгохын шаардлагыг хангадаггүй. Энэ суралцагчд маань хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэд нийцсэн байхын тулд энэ салбар дээр ямар мэдлэг чадвартай, ямар төлөвшөл хандлагатай, ямар бүтээлчмэн шаардлагатай вэ гэдгийг ажил олгогчдийнхээ оролцоотойгоор судалдаг сургуулиуд нь. За энэ үр дүн төрхийн тулд сургуулийнхаа үйл ажиллагааны зохион байгуулалт, менежмент, түүн тохирсон сургалтын орчин бий болгох, түүн тохирсон сургалтын арга зүйг бий болгох энэ чиглэлээр бид нэр ажиллаж байна. 2016 онд ихтэй сургууль төгсөгчдийн 60% нь мэрэгчлэр ажлын байр олж чадаагүй гэсэн судалгаа бий. Энэ нь сургалтын бааз сургагчдийн чадвартай шууд холбоотой оюутнууд хэлж байна. Дуулцж үзээ уулзаад тэгээд яг нэг хоёр ажиллахад нэг 2 жилийн ажилласан баг туршлагатай гэх тиймэрхүү шаардлага гардаг. Тэгээд бидний хувьд болохоор нэг анх төгсөж байгаа болохоор нэг тийм одоо шаардлага сангаж чадахгүй нэг тиймэрхүү асуудлууд бас толорч байгаа. Зүгээр л нэг цаас харуулдаг тэрийг баг чэж чүг хэлчих байгаа юм чи өдөрч ингээ бичүүлчихдэг учраас тэр зүйлүүд нь нөгөө буцаагаад бичиж байгаа зүйл чинь толгойлоо нэх бас орохгүй юм шиг санагдана миний хувьд. А яг ялцж одоо яг тэр харилцаа үүсгэж тэр зүйл нь үлддэг юм шиг санагддаг. Тэгээд тэр зүйлүүдийг хийж чадвал мэдлэг боловсролын эрэлт гарсан хүмүүсийн сэтгэхүйдээр тоглолт хийж бизнес эрхэлдэг ихтэй сургуулиуд гарсаар байна. Төлсөн мөнгөндөө тохирсон боловсролыг хизээ олгож эхлэх вэ? Ажлын байрны шаардлагад нийцсэн боловсролыг оюутнууд хүсэх болжээ. Хідэн цагаар нь цээж бичиг хийлгдэх хуучирсан аргаас салах цаг нь болсон талаар эрдэмтэд харин зөвлөдг юм аа.